нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Adidas Brand BTL. За 144 дугаартай олзогч Мегмар дөрж байна. За тэгэд одоо хоолонд орох гэж байна. Сандрал болох гайгүй байна. Бэлтгэл сайн хангагдсан байна. 1-1. За 144 дугаартай олзогч Мегмар дөрж байна. За Давгүй сайн бэлдсэн биз дээ. Бэлтгэл сайн байна. За ямар аюулээ? Тав. Окей. Тасалж ярих юм байгаа юу? За бадганыг тасалж байгаа дунд. За бадд тахилтаа тий. За. Төрөө нэр олдгоо дээр энэ сонссон шүү дээ. Тэрс хинт сонгоог байсан байхгүй. Ганцхан энэ сонгоо. Гоё юм шүү дээ. За. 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 Би апачиничний үсө карапи бүгд бүтчихли зарим нэгэн бүсэл төрөл бүтчихли бодго мото холбоотой хийчихли танихгүй хүмүүс ихэд намайг үгээд бид би чамд зөрөл хүшээр тоста болохоор бүх үг яаж юу лээ гэдэг хаттай мчихгүй нэг тосто хосто болохоор нэг ч би тосоо гацчихгүй гэр амт насо хасахгүй гэр таш тобе чадахгүй байх лээ гэдэг юм сайхан гахтай өрсөлдөө сохтахгүй гэр үндэс нэг тасалж батга голнас л чамаа тэ батга нэг тасалж Бадга олноо. Бадга тасрахгүй шүү. Бадга олноо. Тасрахгүй мөн. Бадга тасрахгүй. Бадга тасрахгүй. Бадга тахилт хоёрыг дундуур насч болно. Аа ингээд одоо үргэлжлүүлээд ингэ явчих дээ. Тий, явчих. За. За. За, за. За. Гоё ихтэй байна. Гоё байна. Хасахгүй гээ таш тобе чадахгүй байх лээ гэдэг юм сайхан гахтай өрсөлдөө сохтахгүй гээ зөвхөн сонсож байгаа зөв би дотж байгаа хүмүүс төрж би цааш түгсээ байх болно бүгд чөлөж байгаа бүгд чөлөж байгаа зүгт зөвхөн өөрсдөө хаахгүй нори гээд өөрөө чадлаа босууж байгаа болохоос бас нэг дагаж тахтай жаваагүй санаа байгаа гэхдээ сайн ч хүрхгүй бол чадвар би өөрсдөө байх болно багтай ажхамаагүй ихлэ дөрөгөө сонсож дутаа зүйлээ олоод түнд хүрх замын дөрөнгө гараад зүрх ихтэй түгсүүлж байхгүй шахтахгүй жоохон би сэрүүлэн бол бостон гэдэг гараад зүрх хэрэгтэй Харацоо эрэгтэй өрөвдөлтэй харагдсан тийм болохоор хэч ч үгүй сонирхол хай дараа нь зур бүрхтээ хийгээд үз чамд бүтэ зав гарна түүний гүн зам ясаа хав гарна хэрвээ чи өөрөө нэ ч гэсэн чиний үгүй яг ч тэр шин хар гарна хөвчин битээ ямар хөвчин битээ татдаг хөвчин битээ зэрэг дүүсүүч зэн бүгд шиг шэн нотон хөвчин битээ миний төвшин дэ шил чүтэ хөвчин битээ хара болсон нар нар болсон дадын нар болсон дадын дадын дүү дүү дарын дүү дүү дадын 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 хара нууд дадын дадын хара нууд чаасан дад болсон хасан хара сатан хасан дад болсон дарын Эстиг бол үнэхээр бас хамгийн шил шүү дээ. Сүүлийн дөрв бол зөвөр л амар шил. Хамгийн шил шүү дээ. Хамгийн байна мөр гоё юм. Яг ингээд бүтэн яг гүйдтгэсэн дээ одоо юмнаа. Болцсон шүү дээ. Одоо болцсон. Одоо давхарлах уу? Гүйдэх юм байна. Үгүй болоо. Тийм. Өчөөлөө. За тэгээд Мегмар дөрж ер нь бол чиний бэлтгэлтэй байгаа чи үнэ чи яг шат шатанда дандаа яг бэлтгэлтэй ярьж байгаа тий. Тэгээд тийч бас үнэхээр гоё байгаа. Тэгээд Ерөн чиний юмнууд ч ер нь жигдгэн байгаа шүү. Баярлалаа. Тэг гоё байла сая. За амжилт хүсье. За баярлалаа. За 7 дугаартай амар болсон шүү дээ. Дуу 146. Гоё дуулж байна уу? Үгүй гоё. Дуушны багтаамж тэр үнэхээр сайн биш тэр. Тэ? 8 тагт махтыг шууд нэг амсаа итрээр явж мод юм. Үгүй. Тэр заа нэг бүсээ таарч оолё. Энийг уучлаарай гэж яриад. Тэл бол сайхан байна. Тэгэд сансандаа хийж чадсан. Гоё байна. Санамсргүй анх ер нь хипхоп туу сонсдгоо байж байгаа. Санамсргүй байдлаар нэг дуу алд сонсоод тэгэд ер нь айгүй донтсон гэх юм уу. Ер нь тэгэд ухаж судалж сонсож эхэлсэн. Тэгэд одоо 3-4 жил болж байна. Ер нь л өөрөө хийж эхлээд. Тэгэд анх бол гэртээ одоо нэг жижиг юм мессенжер микер хийж эхэлсэн. Тэгээ тэр үеийн дуунууд бол одоо сонсоход бол бас тийм инээдтэй санагддаг. Тэгээд яг чанартай юм бол 13 оноос бол хамтлагтай болоод хамтлагаараа хийж эхэлсэн. За би одоо чиний чихний бүгд гарах гэж зүгээр хитчихлээ. Зарим нэг нь бусдаг дураад бидэн чихлийн бодго мото холбоотой хийчихлийн танихгүй хүмүүс бид намайг мэгэ гэдэг би чамд зураг биш шороо тухтай болохоор дуу хэдэг яа зүйл рэп гэдэг хартай мгшивгүй нэг дотцолдог хоцтой болохоор нэг тө би дотцоо гарч чадахгүй гэр амтд носоо хансахгүй гэр цааш тобе чадахгүй байх рэп гэдэг юм сайхан гахалтай өвснөө сонч чадахгүй гэр дуу би сонсож байгаа дуу би донтож байгаа хүмүүс өрч би цааш дүгсээр байх болно бүгд журсаж байгаа бууд би дуурсаж байгаа гүтгүүдийг сотох болмог үгүйсгээр гайхгүй нөр ингэ
хэдвэг өөрийн чадлаа босгож байгаа болохоос бас нэг дагаж дагтай жаваагүй санаа байгаа гэхдээ сайчин хөрөхгүй бол чадвар би үгэлсээр байх болон дагтай ажихамаагүй эхлээд өрөгөө сонсож дуртай зүйлээ олоод дүүнд хүрэх замыг өөрийн гараа зурх эрэхтэй төгс үгэж байх би шахтахгүй жоохон би сэрэглэн бол бостон гадаг хараа зурх хэрэгтэй өөрөө хийж үзээчгүй хэцүүг нь мэдээчгүй хэдэж босдог мөч хараа зурх эрэхтэй өрөвдөлтэй харагдсан тийм болохоор хэцэж үтэн сонирхол хай дараа нь дуур хүрэхтэй хийгээд үз чамд мэдээ зав гарна тэнэг хүн лал яса хав дарна хэрвээ чи өөрөөгөө нээ чадвар чиний үзэн ядчихд тэр шүн хар дарна хөгжүн гэдэг ямар ч хөгжүн гэдгээ татдаг хөгжүн гэдгээ зэ би зүрхийж ирсэн мөртгий шигшэн улам хөгжүн дэвшэн миний төвшин дэшил чүдэг хүрсэн бэлээ ойро болхон ноорон доорхо доотон ойро болхон гоотон сатон дүүдүү тормон дүүдүү тоорхо доотор болхон болхон хорон үгийг болхон доорон сорон голж хоосон талд холбус наас хоороо сатон хоочин дайш модон доорон нэгтрүүлгийн хамтран зохион байгуулагч Adidas Brand BTS